Социализмыг ардан байгуулж байна. Коммунизм дутахгүй хүрнэ гэсэн мухар сухар итгэл нь амтд зүуднээс өөргүй хийх олон зүйл болохыг монголчуудад энэ цуглааны энэ дээрээс сонсгосон билээ. Амьндралаараа дэнчин тавьж, айдсын манаг хаг ярьж, ард түмнээс олон жил нуусан үннийг хэлнэ гэдэг үнэхэрийн агуу их зориг шаад үйл явдал байлаа. Энэ өдөр түүхийн нэн чухал агшин болж үлдэнэ. 2 сарын өмнө хийсэн анхны цуглаан энэ өдөр болсон Монголын ардчилсан холбооны анх дугаар их хурал хоёрыг харьцуулж үзвэл ардчилсан хөтлөн хичнээн ирчид улайцтай өрнөснийг амархан мэдэрч байна. Их Монгол оронд минь үннийгэн тайлагдлаа хэмээн олон хүн баярын нулимс тусаасан юм. Гадаадаас хоёр ловөрчин ирээд хаанд нь өөрсдийгөө үйлчин хэмээн танилцуулж хачин гоё хувцас ойчхоор амлаж гинэ. Ловөрчдийн нотолжуугаар энэ оёх хувцас нь тэнэг хүнд харагддаггүй ухаантай хүнд харагддаг юм ажээ. Ловөрчд юм ойж эсгэж дөр үзүүлэн дуусгаад гой ганган хувцсны донтой хааны шалтлан өнөөх хувцс гэдэг хий өмсгэж гинэ. Хааны хатад төсмөд бараа болгосод тэр байтугай нүцгэн хаан өөрөө хүртэл тэнэг хүн болчихвол гэсэнтэй ямар гоё сайхан хувцс вэ хэмээн амаманда байхгүй хоолны гайхан шагширдажээ. Хаан улам жил ёсоор шинэ хувцсан ард түмэндээ үзүүлэхээр бараа болгостой дагуулan шалдан чигээрээ гудамжинд гарлаа. Ард түмэн хааныхаа нүцгэн байгааг улаан цайм харсан авч хүн бүр дор үрнээ тэнэг болчихгүй тулд өнөөх хувцсгэгч байхгүй юмны уран гоё хийц зохицол чимэглэлийн магтан цаашааж гарваа. Гэтэл гинт нэгэн жаалхуу хаан шалдан байна гэж байлгаараа ашиглах нь тэрэ. Хаан шалдан байна гэсэн яриа гаргахгүй байхад хамаг ажлын чиглэгдсэн олон аппарат одоо жаалхууг намнахаар лантууга дадаан хөрж явна. Өнөөдөр монголчууд бидний нүд нэгтлээ хаан шалдан байна, бүр нүцгэн байна. Бадран мандачиж, ядран доройтож явсан түүхтэй Монгол орны минь хэлбэг уян намтын бас нэгэн хуудас болж үлдлээ. Монгол ёс, Монгол заншил, хавчигдан гадуурхагдаж байсан цаг түүх болон үлэрч нэгэн цагт ертөнцийн талыг дөргөөж явсан уухайн сүрлэг дуу энэ хурал дээр дахин зурагдлаа. Энэ бол шинэ үе эхлэж буй тодруулж хэлвэл коммунизмын ил дээр тас авчулсан бүхэн Монгол түмэнд иргэн ирж буй бэлэгдэл байлаа. Энэ их хурал монголчуудад нийгэм хувьсгал хийхдээ бусдын дэмжлэг тусалцаа заавар зөвлөгөө авч бэлэнжор хэрэглэх бус өөрийн бодол оюунаар тунгааж хүсэл зоригоо нэгтгэн хүрч болшгүй хүрч чадах бэлэг авяас төгөлдөр гэдгийн баталгаа болсон юм. Энэ чинараараа монголчууд ардчлалд бусдаас суралцах бусдад үлгэрж жишээ болж чадсан билээ. 70 оны туршид бүрэлдэж 70 оны туршид Монгол орныг хүлж багалсан хүнд сурталын төмөргөнжийг ийхүү Монголын залуу ая дуугаран үнэн үгээрэн эв нэгтлэрэн тасардаг.